Өө, яаж эхэлж байна? Яаж эхэлэх? Яаж ч эхлэхгүй. Өө, яна зураг харлах. Харсангүй. За, бид хоёр болохоор энэ бичлэгээр одоо Монголд байгаа. Дан Монгол юм уу? Тийм, дан Монгол. Тэгээд олонний танил инфлюенсерүүд эсвэл reel мил хийдэг ч юм уу. Гэхдээ дандаа миний мэддэг за юу. За. Миний би бас мэдэхгүй байж болох юм байна те. Тийм, мэдэхгүй байж болно. Гэхдээ мэдэх л. Тий, ер нь гэхдээ харах түзэмжээр нь өстэй те. Гаднах төрхөөр нь. Гэтэ насан туршиг хүүхэд мөхт бас байж магадгүй, зүгээр гаднах үзэмжээр нь аваад суух гэж байгаа гэсэн үг бас биш шүү. <laughs> Тэ. Гадна насан сайн мэдэхгүй бас угаасаа би ч гэсэн те. Гэтэ дандаа миний мэддэг, миний дуртай хүмүүс байгаа за юу. Манай дуртай гэж шүү. За, эхлэх үү. За, эхэл. За, барьж. Хамгийн эхний хүн. Нэр мэрийг хэлэх юм уу? Чи өөрөө? Нэрийг? Юу нэрийг? Хэн гэдэг юм яад хүн гэдгийг тайлбарлах юм. Мэдэх л үү. Мэдэхийг мэдээл, мэдэхгүйг нь тэгэл би ч бас мэдэхгүй биш магадгүй биш. <laughs> Өөрөө зүгээр дагачихсан тий. За, хамгийн эхнийх за юу. Ихтэй арай л амар очих гэдэг. Гэтэ зургийг ингээ оруулаа явчих зэ. Гэтэ хоёулын шиг камер руу харуулахгүй жил. За. За, хамгийн эхний. Аа. Энийг яг би ч одоо яг яаж дүгнэх билээ? Тэдээс тэд гэх юм уу эсвэл хоёр хүнийг харьцуулаад сонгоо. Тийм, хоёр хүнийг харьцуулна. Эхний зураг нь энэ. За, энэ. За. За. Мэднэ штэ. Нэ, мэднэ. Шеймэл. Шаймэл. За, дараагийнх нь. Аа, энэ чи өө нэр нь орж ирдэг. Үжин. Аа, тий, үжин. Тий. Хөх. Яг гоо хувийн талаас нь аваад үзэх юм бол мэдэхгүй. Гэхдээ царайнаас авах юм бол Тэгээ угаасаа царайг нь л харна шүү дээ. Тий, царайг нь харах юм бол Гэтэ мэддэг хүн, чиний мэддэг хүн байх юм бол бас тэр чинь ингээд давуу тал болж байгаа байхгүй хүмүүс. Яг энэ хоёулыг нь мэдээлэн л дээ. Гэтэ яг царайг нь харах юм бол үжин байгаа. Аа. Яагаад ч юм ингээд шаймэл. Хоёулаа л өөрхөн. Тэгээ хоёулаа ялч өөрхөн. Гэтэ нэг юм нэх юм бол шаймэл арай нэг жоохон харагддаг. Тэ? Тий, угаасаа жоохон шүү дээ. Тэгэхээр яалч надад миний нүдэн дээр жоохон хүүхэд харагдаад байгаа байхгүй юу? Хөөрхөн ч гэсэн. Тэгэнгүүт энд үжин болонгуут тий. Манай үе. Дүү. А, дүү юм уу? Дүү шүү дээ. Гэтэ ер нь л төхнөө. Тий. За. За, үжин. За, үжин үү? За, тэгвэл энэ зургийг шууд устгаа авчи тий. За, дараагийнх нь. За. Үжин аваад удалсан гэсэн үг шүү дээ. Аха. Одоо үжин энэ хоёр өстэй тий. Кико. Үжин. Үжинээ. Яа. Яг хүн type байгаа тий. Миний хувьд бол үжин арай илүү. Тэг яг тэгээд артист мартист юм хийдэг мэйдэг юм бол гоё юм билээ. Өөрийнхөө хувь нь бол үнэхээр гоё юм билээ. Сонсоход. Гэтэ тэнгисийн эрэг дээр ингээд амар жоохон сонио харагдаад байсан чинь тэр нэг чихнээсээ л харшил маршил нь хөдлөөд уруул нь хавтаж мавтсан байсан билээ шүү дээ. Тэгээ ингээд сүүлэнд нь өөрийнх нь хийсэн нөгөө влог млогоос үзэхээр айгу хөөрхөн харагдчихсан шүдэнд нь. Хөөрхөн гэтээ яг хөө тэгээд хөөрхөн ч гэсэн тэгээд миний type биш. Харахад над тэгж арай үжин арай илүү хөөрхөн харагдчих. За. За, дараагийнх нь. Энэ хэн? Би Чи мэдэхгүй юм уу? Мэдэхгүй юм байна. Жүжигчин. Чэлмэг гээд охин байдаг۔ За. Кино тоглоод байдаг. За, үжингээ авч юу? <laughs> Танихгүй юм байна. Нээрээ таньдаг бол амар давуу тал болох юм тий. Тий. За, дараагийнх нь. Я, миний бас дуртай YouTuber. Хэн гэдэг YouTuber вэ? Ариун Оюун. Ариун Оюун. Ариун Зээ гэдэг надтай ижилхэн шүү дээ. Тэгвэл сонгодог юм лээ. <laughs> За, харъя. Сайн. За, үжингээ агуулчихё. Гэтэ яг үжингийн эгч нь ороод ирэх юм бол бас өөрөж магадгүй тий. Мартсан шүү. Үу ээ, яаж байгаа юм бэ? Чи миний оруулах юм уу? Оруулахгүй гэж миний хамгийн сүүлд авч үлдэх ёстой юм байхгүй юу? За, тэгвэл оруулахгүй. Тэр чи ойлгомжтой болчих шүү. Үжингийн эгчийг нь би бүр яг хамгийн сүүлд авч үлдэнэ. Аа. Яг нэрээ аа тийм, Мөнх Марал. Аймар хөөрхөн охин билээ. Охин ч одоо манай юу? Эгч юм уу? Аа. Ер нь бол аймар хөөрхөн тийм яг өөрөөхөрөө байдаг хүн билээ тий. Аа. За, үжингээ авуулт ёо. Миний crush байсан. Яа. За. Ялч тий. Дараагийнх нь. Аа. Нөгөө Анука. Тий. Васаби. А, васаби. Хм. Энэ арай жоох хэцүү болоод нэг. Яг миний type дээр. Аа. За, Анукаг нь аваалтчээ. Аваад үлдчихье. Манай үе явах тий бараг. Тийш тий чацаа. Чацаа юм уу? Үгүй нэг дүү байсан мөлөө. Бага байхын л нэг дараагийнх нь бас миний crush яа. Бүгдээрээ миний crush. Бидний нууц дээр байдаг тий. Nominees. Өмнөх нь хэн билээ нэр нь? Анука юу? Аа тий. Анукаг авч л. Тий, Анука аваалцсан. За, Анукага авалт юу? Яг сайн бас таньж мэдэхгүй болонгуут тэгээд. Тий, тийм устгачээ. Гэтэ ингээд ярьж мэрж байгаа тийм нэг аймар хөөрхөн ярьд юм лээ тий. Хэн? Одоо саяны бидний нууцын тий. Аа, надад хоолой нь аймар хөөрхөн. Хоолой нь аймар гоё юм бэл. За, дараагийнх нь. Анхилуун. Анхилуун юм мэдээ мэдэх юм. Бараг л мэднэ. Аймар санаагийн эргэлээдэг. Аа. Бичлэгэнд ороод идэг. Харин юун дээр shorts морц аймар хийцэн байдаг тий. Өмнө Чи дагадаггүй болохоор мэдэхгүй. Харин би ерөөсөө тийм онлайн платформ ер нь их ашигладаггүй л тий. Өмнөх чинь Анука тий? Аха. Анука гав бол тий. За, дараагийнх нь. Аа, энэ чинь хэнтэй. Өө, Рубитэй цуг бичлэг хийгээд хэн блэ? Өө, нэр нь орж ирэх болсон. Хм. Юу лээ? Аки. За тий, Аки. Аймар хөөрхөн тий. Харин тийм байлээ. Царай марай. Нэг Надад тийм аймар тийм тий. Тэг аймар өөгүй тийм нэг аймар цэвэрхэн царайтай юм лээ тий. Бичлэгэн дээр л тийм байх. Кат кат. Гэтэ би ингээд яг Instagram-аас нь одоо энэ юунд ортол зураг авалтанд орсон зургийг л олсон заяа. Тэгээ бусд нь болохоор арай жоохон мейкап зап ер нь багатай л зураг сонгохыг хичээсэн баг. Гэтэ яг нэг байгалаар нэг тий. Яг бүтэн ингээд нүрээ харуулсан ч юм уу тийм зураг олдохгүй л. Бага. Тэгээд энэ зураг л. Анука гавал тий. Тэгээ тэр Үгүй Анука чи эртний crush мраш үгүй юу? Үгүй, эртний crush маань уг нь хэний Үжингийн эгч нээсэн. Үжингийн эгч нь орж ирсэнгүй. Мишель. Тий, Мишка. Бага хугацаалаа crush лж явсан та. За мэд. Дараагийнх нь бас YouTuber. Би бас үзтий. Аа. Тэргэл гээд нэг хүн мэдэх. Сайн танихгүй мэдэхгүй юм байна. Тэгээд мэддэг багаас харсараа Анукагаа авал тий. Үгүй чи одоо ингээ харж мараа за маа гэж мэгэ боддоггүй юм уу? Лээ жоохон товруулч. Гэтэ ядчих нь сонгосон зургууднаас надад таалагддаг зургууд. Аа, тийм үү. Эрэгтэй хүнд таалагдаж болох биз гэдэг зураг сонгоогүй. Надад таалагддаг зургнууд байхгүй юу? Эрэгтэй хүн таалагдах болох биз зураг ч одоо иймэрхүү зураг байхгүй зүгээр юм. Жоохон ойроос. Тэгээ бүх юм деталь нь томор. Гэхдээ зургийнх нь чанар манар сайн бат. Тэг яг Анукагаа авалдчих. За, Анукатайгаа явсаар дараагийнх нь. А чин юу шүү дээ? Нэмөө. Тий, нэмөө ёо. Чи бараг хоолоо сонсогдож толгойд дээр. MJ тэгээ нэмөө. Аймар хөөрхөн. Тэ хүүхдэрээ юм шиг. Нэмөөг авчив. Гэтэ тэ нэмөөг авчи. Амар аймар хөөрхөн. Ер нь хөөрхөн тий. Тэ нэг тийм нэг гинэн цайлган нэг тийм нэг харагдах. Тий. Мэдэхгүй бол мэдэхгүй тий. Тэгэл зарим хүмүүс чинь мэдэхгүй хэрнээ тэрэндээ ингээ бантаал нэг сонин монин болдог шүү дээ. Ерөөсөө тийм биш тий. Тэр нэг аймар тийм хөөрхөн яриа яриа ч гэсэн аймар гоё зэгстэй аймар хөөрхөн ярьдаг. Тий. Ер нь хөөрхөн хөөрхөн. Тэр чинь ер нь MJ л сонсоод бараг crush лан галцсан шүү. Би crush лсаар л байгаа. Үгүй чи би дараагийнх нь хүмүүсийг хараад байл та. Наач би зүгээр энэ царайг нь ингээ харж байгаа байхгүй. Цаашаа. Үгүй за дараагийнх нь Chicken Crush. Лээ. Анх нэг бүжиглж гарч ирээл. Тэгэл миний крашийн тоонд орсон юм байна. Яах аргагүй хөөрхөн л. Яах аргагүй хөөрхөн. Тэгээ чи би чинь YouTube-ийн бүх бичлэгийг нь аймар үздэг байлаа шүү дээ. Jason Jail-ийн JL. А Jason JL. Номин гэдэг бичсэн нэр нь. JL-ийг сонгоно. Ойлгомжтой. Ойлгомжтой. Номоогоо яаж байгаа авсан л ажиллаж шээ. Бусд нь арай жоохон удаан явсан гэж. Яа. Жага хойш болчих юм. За. Мэдээний гоё ингэ барь. Өөрөө ярихаараа ингэ татаад заяа. За. Жоохон миктэй ойртож сураагүй байгаа юм шүү. Сурч байгаа. За дараагийнх нь манай Юсуф эгч. Аа. Бас YouTuber. Тий. Content creator. Хөөрхөн эгч ба. Бас миний crush. Аа. Стан өөрийнхөө крашийг оруулсан юм а та. тий. Миний дагадаг хүмүүс. Яалч хөөрхөн бас. Аа. Тэжээ өмнөх зураг ахиад нэг харчих болох уу? Үгүй. Хайчч. Хэнийг авч үлдлээ? Жээлийг авч. А тий жээл. Ой энэ. Барьж. Гайхлаа шүү. Where is my blade? Яаж нэ? Миний сонгосон үнийг. Харин тий. Ой чашаа. Харин яг харагдах шүү дээ. Чи ануугаа хийцэн шүү дээ бусаа бусаа. Устгалаа. Устгах устгах. Ануугаа хийцэн шүү дээ. Аймар хэрэг. Дураар хийчих. Зэ. Жээл болон Есү. За одоо олон жил крашлж явсан Жээл авалт ёо. Яах аргагүй бас топ л та. Гэтэ яг ийм бичлэгнүүдэд бас бүх бичлэгэнд нь байдаг те. Угаасаа яах аргагүй царайлаг Монголын те. Хөөрхөн охидууд. Тий. Яг нэг топ яалч ингээд иймэрхүү юмд орох хэмжээний хүн байгаад байгаа юм л да. За. Урдаа манай Монголын охидуудыг нүүр царайг урдаа барьж чирж явдаг их их чичсэн юм бэл. За дараагийнх нь намайг сонгон гэсэн үү те гэж. Мандах гэдэг тий. Тэ? YouTuber. Яг нэрийг нь бас сайн мэдэхгүй ингэсэн үү те гэдэг юм л сайн мэд. Хм. Тэ ялч хөөрхөн бас. Тий хөөрхөн тий хөөрхөн. Би нэг бүр яг нэг жоох хүүхч байгаа нь. Аа. Энэ энийхэр яг тийм тэгж харагдах тий. Яг ингэсэн үү те гэдгийг үзээд тэр хэсэг нэг хэсэг аймар баярлалсан шүү дээ. Би хүртэл байн байн ухрааж үздэг гэсэн чи. Анх тэр бичлэг үзчихэл нэг ингэж үзсэн. Хүү юу ч юм. Ингэж хэлж байгаа л жийлэг авуулж шүү дээ. Яа. За жийл. За дараагийнх нь Мино. Сайхан шинэ дуу гаргасан. Үнэнгээ үнэнгээр яа. А тэрнийх юм. Тий, Мино. Аа. Дуучин. Гэтэ би бол өмнө сайн харж байгаагүй юм шиг. Wasabist байж байгаад гарсан. Би ч одоо Wasabis-аас ганц нөгөө хэн блэ тэрийг л мэдчих шээ. Тий, Ануг л мэдчих. Нөгөө баг нөгөө бүр жоохон багтаа нэг нэг Facebook-ээр нэг бичлэг явдаг байсан шүү дээ. Тэгээ од болцоо. Тухайн үед нь үзчихсэн тэгэл тэр хүнээр л мэднэ. Wasabis гингүүд угаасаа орж ирдэг нь. Гүй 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 гүй. Аа тэрийг мэдэхгүй чи. А тэрийг мэднэ. <laughs> Дууг л мэднэ. За тэгвэл чийл аваад үлдээ. За дараагийнх нь. Хийж бас энэ бас номин гэдэг байх яана. Нэрийг нь бас бүрэлж магадгүй. Гэтэ би бас дагд юм. Царай ингээ харсан зураг байхгүй. Царай нь харсан зураг уу? Тий. Харин дандаа ингээд нүрээ ингэсэн ингэсэн эсвэл арагшаа харсан ингээ хажуу тийшээ харсан. Нүд нь ингээд нээлттэй харин бас нүд бас харна шүү дээ. Тийм за барьчих. За олчих. Аа. <laughs> За цаашаа олдох юм. Би Instagram-ийн нэрийг мэдэхгүй. Зүгээр дагадаг тэгээ гарч ирдэг. Зураг мураг нь гарч ирэхээр л харсан царай л байна. Гэтэ ингээд нөгөө нэг хэний найз охин штэ. Нэг юм урт үстэй нэг туранхай нэг бас залуу байдаг та. Чойдог уу? Юу ч биш ээ биш жоохон жоохон жоохон. Нурка. А тий, Нурка тий, Нурка гэнэ. Тий, тий. Тэрний найз хүн байхгүй. Тийм байна. А одоо шууд царай санаанд орж ирсэн Нуркаар нь. Тий, өстө хөмсөг сормуус болсон. За гэхдээ Жэйл аваад болтно. За Жэйл гинэ, Жэйлийг авч болтно гинэ. Зя. За дараагийнх нь жүжигчин хэн билээ? Нэр нь. <laughs> Мэдэхгүй байна. Жүжигчин. Нөгөө тоочк дээр тоглодог. Тэ нэг охин байдаг даа. Аа, нийтийн байранд уу? Тийм ээ. Нөгөө ингээл орой нөрөөл Тийм ээ. Тий аа за. Одоо санасан. Чи хараа танихгүй юу? Үгүй. Шал ондоо харагдчих. Нэрийг оруулчих манайхаа би нэрийг мартчихжээ. Бас нэлийн өндөр юм шиг л. Харин тийм юм байна. Тэгээ өндөр харагдчих. Жэйл аваалдж ёо. Жэйл гинэ. Жэйл дээр нэлээ одоо. За дараагийнх нь Солонгос гэдэг юм биш үү? Үгүй Монгол гэдэг модель бас нэг тийм эмэгтэй байгаа. Хөөх миний танихгүй ямар олон эмэгтэй мэт юм бэ те? Тэгэхгүй нэг. Намун гэдэг. Намун гэдэг. Намун. Жэйл аваалт юу? За. Тэгээ дараагийнх нь энэ Солонгос гэдэг. Аа ямар солонгосчууд царайтай юм те? Аха. Гэтэ монгол хүн. Аа. Тэгээд модель хийдэг тийм эгч байгаа. Ялч солонгосч шүд мүд нь яасан юм тий? Шүд мүд нь. Энэ ч. Аа. Хм. Яг аргагүй хөөрхөн л дөө. Царайны ингээд юм маань хэлбэр мэлбэр тий. Үсний тас маснууд юун дээр тоглодог гэдэг чинь тий. Оо юу гэлээ тэр чи. А Squid Game. Йоо. Squid Game-ийн season дээр гардаг надад нэг хүн байдаг шүү дээ. Тэрнтэй аймар адилхан үстэй юм байна. Хөөрхөн байна. Гэтэ Жэйл авалт нэ. Охин ч шиг хөө их чи. Аа хөөрхөн их байна. Дараагийнх нь энэ жоох охин. Харин тий наа чи ялч жоох. Одоо 18 амтай байх тий. Тийм байх. Ямарсан 10 жилийн сурагч. Тий. Яг хөөрхөн. Бол нэлийн хүчтэй гарч ирсэн. Аа аим хөөрхөн шүд. Шүд мүд нь бас аим цөөн өнөөс гэсрэддэг тий. Аа. Хм. За гэтээ яалч нэг нүдэнд ингээ харагдах нь тий жоохон болохоор яалч гэдэг юм нэг сонгоход болохгүй байна. Тэгэхээр Жэйлээгээ сонгоч юу. За. Үеийнхнийгээ сонгох гинэ. Хүүхэр дуулаж илэнгүй зөвхөн амар. За дараагийнх нь Ганди гэ бас их жүжигчин. Аим хөөрхөн надад нэг юм туулай шиг харагддаг шнэ. Чамайг хэсэг тэгж харагдаж шээ. Туулай шиг ч юм шиг эсвэл үнэг шиг ч юм шиг. Тэгээ үнэг шиг. Хүй энэ бадаг бодолк нөө чамд байдагтай адилхан бодолк нүг. Тү юу. За Джейсон Гао болт юу? Джейсон Гао. Тэ Джейлиг аваад. Яна баригдсан. Джейсонгийн харж ивд юм шиг ба. Яна. Яна. Йоо иччлээ бүр. Юу гэж байгаа бэ? За дараагийнх нь 20. 20? Аа, нэг crime дээр яриад хүмүүсээ тий. За Jail 22-оос Jail-ыг авч үлдлээ. За дараагийнх нь Дөлгөөн жүжигчин Дөлгөөн. За юу ярих вэ? Дөлгөөнийгөө сонгоно шүү дээ. Миний багаасаа crush ирсэн хоёр crush маань нэг нь байна. Нөгөөх нь арай оруулаагүй гэсэн. Амьдрал тавтай морилоос crush лна. Ер нь тийм шүү. Гэтэ яг бүр яг хэзээсээ crush лсан мэдэхгүй. Юу ч бараг ухаан орохдоо л. Юу за шиг. Ухаан орох чи чамайг хараа бичсэн байж. Гэтэ Дөлгөөн. Мишель хоёрыг бол бүр багасаа crush гэсэн. За л та. За, Дөлгөөн гэнэ. За, дараагийнх нь за. За, дараагийнх нь Тэр Аа, Music Hall-ийн орлоо. Аха. Ану. Тий. Бас Ану тий. Америкт амьдардаг. Тэгээ нэрийг мэдэхгүй, YouTube-ийн одоо их л сонсож байна доо ховж юу. Тий. Дөлгөөнийгөө сонгоно. Чи одоо тий манай багын crush байна даа. Тий. Гэтэ хөөрхөн юм болцгор. Надад тий. Яг нэг ингээд нэг базчмаар ч юм шиг гэж. Тэгээ юм ярьж чад нөгөө нэг инээж минээд штэ дундуур нь ингээд joke хэлжүүлээ инээдэг. Тэр нь аймар хөөрхөн тийм өвөрмөц. За, дараагийнх нь. Павын сүүл. Номин. А, бас номин юм уу? Аха. Сүүл. Үгүй, номин гэдэг үлээ. Үгүй, жижиг гэд дууддаг. Жижигийг арай жижигийг нь мэддэг. Жижигээр нь мэднэ. За, Дөлгөөний ойлгомжтой Дөлгөөний хичээгээ сонгоё. За, дараагийнх нь манай YouTuber эгч байна. Skin care хийдэг. Батбуян гэд. Хин өө Коко гэдэг. Тий. Би чамайг үзэж байхад хажуунаас нь зөндөө харж байсан. За. Энэ ихтэй бүр бусад зургаасаа бүр Яг оригиналаар тийм бүр ямар ч юу ч гүй мейкапчгүй юу ч гүй зураг. Яг өргөөрөө. Гэтэ бусад зургууд нь хүмүүс чинь яг ийм өөдөөс нь их царайгаа харсан ч юм уу тийм юу байдаг зураг байд бага байдаг юм лээ шүү дээ. Яг хайхаар бас зураг олдохгүй билээ. Дөлгөөнийгөө сонгоё. За. Дөлгөөн гинэ. За, дараагийнх нь ер нь бол дуусгах гэж байна. Аа, за. Идрээ гэд дуулдаг. Гоё нийт юм. Тэрний эхнэр нь гоё нийт юм байна. Ойлгомжтой. Дөлгөөнийгөө сонгоно. За. Гэтэ яг бас ер нь жоохон бодохоор. Тэ ер нь бодохоор. Ялч гэтэ Дөлгөөнийгөө сонгоё. Анаа их чигээ сонгоё. Яа, анаа мэн болцоо. Дундаа орчиж. За, дараагийнх нь Баби гэдэг Баби. эгч. Би бас дагадаг байхгүй Instagram дээр. Хөөр хөөх юм байдаг. Хүзэн. Хүзэн үү? Тэ. Юу нь гоё гэж. Урт гэж үү? Тэ яг ингээд гөө ингээд аймар зэвүү харагдаж байгаа яг ингээд ингэнгүүт тэ ингээд чангарсан байгаа нь. Тэ. Тэ. Зөвхөн надад гарч ирэхгүй юм шиг байна. Тэг ихтэй Дөлгөө аныхаа сонгоно шүү дээ. Дөлгөө эгчийгээ сонгоно шүү. Йоо. Ани ани гэдэг юм бэ би. Тэгээ дараагийнх нь Намуу. Энэ юу гараад ирсэн юм уу? Яг наад гарч ирсэн шүү дээ. Энэ үү? Тэ. Тийм үү. Аа за. За, тэгвэл ингэж дууссан юм. За, ялагчаар Дөлгөө эгч сонгогдлоо. Дөлгөөнийг сонголоо. Ялагч энэ. Жүжигчин Дөлгөөнийг. Жүжигчин Дөлгөө. Тэгээд дахиад нэмээ хэлэхэд жүжигчин Дөлгөөн, жүжигчин Мишка хоёр орж ирэх юм бол би бол хэнийг сонгохоо мэдэхгүй. Аа. За чи ороод ирсэн мэн ингэ боддог л. За, бодъё. Тийш. За, тийшээ ингээ зураг оруулчихлаа. За. Тэр нь яах вэ? Тэр тийш оруулж байна. Тэр. За, хамгийн эцсийнх нь заяа. За. Дөлгөөн, жүжигчин Дөлгөөн, жүжигчин Мишель. Хэрэг гэх юм бол Мишель. За, угаасаа л Мишель юм шүү дээ. Мишель Мишель хийсэн Мишелийг оруулах л. Краш нь бол Мишель юм байна манайхаа. Багын краш биш үү те. Тэгэл Мишель байна да. Баярлалаа. Зүгээр те. Эвгүй нь юу байх вэ? Гоё юм нь юу вэ? Гоё юм нь уу? Яг мэдэхгүй хүмүүсээс мэдчихэв гэж. Үгүй өөр гоё юм нь юу вэ гэж тэ. Юу гэсэн? Аа? Гоё юм нь юу вэ? Битэж тарлаа. Өдөр бодож бодлаа. Төсөөл төсөл. Яа, юу төсөөлөх гээд нэ. Тэр бодол би эсвэл лээсэхгүй. Тэгж. Тэгэл бодож байгаа л. Зурган дээр байсан асуулт нэг сонголоо. Байгаагүй болоод сүүлд нь финалд нь бол Мишелигээ сонголоо. За. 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 Тэгвэл дараагийн бичлэгээр юу вэ? Одоо би чамаар сонголоо. Надаар уу? Тий. Монгол хүмүүс үү? Гадаад хүмүүс үү? За, тэрийг Монгол хүмүүсэнд ярих. Эхлээд чи монгол хүнээр эхэлсэн юм чи. Би бас өөдөөс нь монгол хүнээр үзье. Үзье. Хэнийг сонгох харалт чи. Ямар хүн сонгох харъя л та. За баяртай. Энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Дараагийнхаа part 2 би эрэгтэй хүмүүс сонгох нэ. Тэгээд тэр бичлэгээрээ уулзъя. Пүү 30 минут болсон биз дээ. Тийм шүү дээ. За бай. За бай. Bye bye. Subscribe хийгээрэй. <laughs> Энэ доор байгаа шүү. Дараад өгөлт та нар гэж. Сайн дараадаг. Тэгээ бас лайк дараарай. Дараа бичиг харж гин үү? Нэг улаанаар ингээд бичсэн, тэгээд доторх ингээд цагаан болцсон. Subscribe гэсэн баг. Subscribe sub гэх. Нэг тийм байдаг. Sub sub. Subscribe. За bye.